За, сайн уу, шинэ vlog-т тавтай морил. Тэгээ энэ series-ийг бид хоёр Улаанбаатар Diaries гэж нэрлэхээр шийдлээ. Яг одоо бид хоёр гэртээ байна. Тэгээд өнөөдрийн vlog-оор бид хоёр нэг айлд очих байгаа. Тэгээд удахгүй харуулъя. Stay tuned. Хамтдаа очицгоо. Айлд орох чи cake авлаа за. Ямар cake юм бэ? Аа, strawberry. Тэгээ одоо орох байгаа айлын гэрийн эзнийг болохоор Жамбаа гэдэг хүнийх байгаа. Тэгээ удахгүй бүгдээрээ Жамбагийн руугаа явцгаая. За, тэгээ Монголын сонин сайхан гэвэл одоо дөнгөж 10 сар голдоо орж байгаа. Тэгсэн чинь аймар хүтрээд, тэгээд бүр эрс хүтэрсэн. Тэгэнгүүт хүйтрэхээр чинь өвөл утаатай болно. Тэгээд маш их утаатай болцсон. 11 сар ч гараагүй жиж. Тэгээд бензингүй болцсон. Бензингүй, утаатай, маш хүйтэн урт өвөл маань ингээ Монголд эхэлсэн. Одоо бараг 5 сар үргэлжлээд байгаа юм уу тэр өвөл нь 10, 11, 12, 1, 2 гэх. Yeah, it started. Түрүү жил үдээд аягүй дулаахан байсан. So sad. За, сайн уу? За, бид хоёрын зочлох гээд байсан айлын гэрийн эзэн бол манай Жамба. Жамбаа байна. Жамбагийн хоолыг хар өнөөдөр. Жамбаа бол бүр аймар гоё хоол хийдэг. Тэгээ өнөөдөр зүгээр бид нар зүгээр lunch идэх гэж ирсэн чинь бүр аймар хоол хийсэн байна. Яг бүтэнсээ өдөр гоё найзуудаараа гоё явж байгаа шүү дээ. Хууцай бүр looks yummy. Ажил явдлын хоол хийчихлээ шүү. Бай, тэгээ өвөл чинь шүлэл гоё шүү дээ. За, бүтэн сайн өдөр ямар хоол хийсэн? Аа, би өнөөдөр та хоёрыг ирэх гэж байгаа гээд юу байлаа? Аа, хуйцаа хийлээ. Уунаа бас шөлтөө юм өвөл болж байгаа идэх хэрэг тэгээд бодож байгаа хуйцаа хийсэн. Тэгээд энэ чинь болохоор хятад байцаа гахааны махтай хуурсан. Энэ ер нь хятадууд энийг аягүй их иддэг юм даа. Тэгээ энэ чинь тэгээд амтлан өгөрцөө. Чи тэг яаж хийж сурсан? Энэ хоолнууд. Тэгээ амьдрахын эрхэн тий. Өөрөө муухай юм идмээргүй санагдаад тэгээд хийсээр байгаа сурцсан шүү дээ. Ер нь багын нэг тийм хоол мол их аягүй дуртай л байсан дөө. Ямар юм бэ? Аймар гоё. Суугаад хоолж охин болцсон үстэй. So good. Охиндоо нэг жоохон юм тавиад тийчээ өөр олон Огурцыг яаж ингэж гоё хийдэг юм бэ? А будаан дээр чи татсан нөгөө час идтэй өрөө сакурагийнхаа үстэй. Оо. Би бүр гуйж гуйж байгаа. Аа. За, юу хийж байгаа юм бэ? Юмаа баглаж байна. Хаашаа явах гэж байгаа юм бэ? Янз бид хоёрыг хаяад. Харин тийм, энэ удаад би ганцаараа явах гэж байгаа ажиллаар. Янзыг хараач ингээ бид хоёр үлдлээ. Харин тийм, тэгээд явхад 3 хоног дутуу байгаа. Гэхдээ ер нь хайк хийхэд нэг 3 4 хоногийн өмнө чемоданаа гаргаад ингээ ойр зургийн юмнуудаа ингээ багалчвал юм мартахгүй байх. Тийм магадлалтай. Тэгээд би хүний хуриман дээр ажиллахаар явж байгаа. DJ хийхээр тийм болохоор Сингапур руу тэгээд дандаа юм гоё хуримд өмсөх гоё dress нүүд, гоё тийм эмэгтэйлэг хувцснараа баглаа явж байгаа. Тэгээд би ганцаархнаа явна. Дайми янз хоёр үлдэж байгаа. Тэгээд 7 хоног одоо янз бид хоёр яаж амьдрах юм? Яг гоё юм шиг намайг санаал. Тэгээд сүүлд ийм хөөрхөн New Balance-аас пүүз авсан. Энийг гоё airport руу өмсөр. Би ийм хийцэн хөөрхөн байна уу? Ийм charm хийцэн. За, тэгээ бас нэг hack хэлэхэд бид хоёр ер нь хаашаа ч аялсан заавал шампунь авч явдаг. Бүр заавал. Тэгээ ямар ч хотелд буусан шампунь нь үсэнд тарахгүй байх ч юм уу магадлал аягүй өндөр байдаг. Тэгээ бид хоёр яг энэ Лондогийнхаа ер нь ийм хэмжээтэй шампуныг ер нь авч явахад бүр яг гоё байдаг. Ер нь төрөл нь хамаагүй. Хамгийн таалагддаг юм нь юу вэ гэхээр Wellbe Shop цэг мн сайтаар захиалангуут шууд өдөртөө шууд хүрээд ирдэг байхгүй. Тийм, хүрэлт бол мангар хурдан. Тийм, бүр маш хурдан. Тэгээд яг энэ size нь бүр үнэхээр гоё. Энэ хэмжээ нь болохоор энэ чинь нэг 250 мл байхгүй. Тэгэхээр бүр яг нэг 7 хоногийн аялал, 12 хоногийн аялалд яг гоё байдаг۔ Тэгээ шампунь бүр заавал авч явдаг. Тэгээ заримдаа анзаарахаар хамт явж байгаа хүмүүс шампуньгүй. Явуулсан байх тэр хүмүүстээ бас хэрэглүүлдэг. Ингээл тусад нь уутанд хийгээл шопингийн ийм bag ууд бас гоё хэрэг болдог шээ. Ингээл сайхан чемодандаа шидчихдэг. За, өнөөдөр Халлоуин болж байгаа. Тэгээд бид тэр ер нь яг түрүүн жил шиг нэг гэр мэрээ чимэглэж амжаагүй. Гэхдээ янзгаа хувцаслах гээд бид тэр энийг нөгөө энийг өмсүүлж үзсэн. Гэхдээ би бас нэг хувцас захисан байгаа за юу. Энийг бас бэби хараагүй байгаа. За, ямар хувцас? Тэгээд өмсч үзсэн. За, Янзгаа. Янзгаа нааш. Халлоуины баярын мэнд, Янзгаа. Янзгаа жоохон айгаад байна. Юу вэ? Юу юм бэ наач? Яана Янзгаа. Чамайг аалз болголоо. Хамгийн жижиг л авсан юм маань таардаг. Наадах нь хүзүүгээр нь оруулах. Тийм. Янзгаа ингээ полисэнд тавьчихвал бараг хүн айж үхэх. Янзгаа жоохон дурамжхан байгаад нөгөө. Жоохон дургүй байх шиг. Түрүү жил Янзгаа гэлмээ олж исэн шүү дээ. Тэгсэн шүү дээ. За, одоо энэ хөлнүүдийг гоё ингэж сарваалгачих юм. Ингээд доош нь болгоод. За. За, энэ удаагийн Halloween-аар бид хоёр нөгөө K-pop Demon Hunters-ийн өмнө хос болох гэж исэн. Чи эмэгтэй нэр амжаагүй. Тийм, эмэгтэй хоёр өөр сайтаас гэсэн чинь нөгөө би болохоор миний ус богинохон болохоор Zoe болох гэж миний хувцас ирээгүй, харин baby-ийнх ирсэн. Jinu. Тэгээд аягүй хөөрхөн ирсэн. Ингээ өмдтэйгоо дотор нь цамц нь байгаа. Тэгээд бүр малгай. Тэгээ бүр нэмээд хардаа бүр эмэгтэй байгаа за юу. Тэгээ бүр энэ бүх аксессуари ийм энгэрийн юу гинж мэнжтэйгээ ирсэн, аягүй хөөрхөн. Тэгээ өнөөдөр бид тэр болохоор ийм event д явах гэж байгаа. Regis Place дотор болж байгаа Murders on the Dance Floor гэд. Тэгээд энэ дотор болохоор манай MAC Cosmetics бас хамтарч ажиллаж байгаа. Дотор нь аягүй гоё нүүр будах тийм booth засцсан. Тэгээд гэртээ ойрхон болохоор бид тэр аягүй happy байгаа. Тэгээд удахгүй орж Jinu-гийн makeup-ыг MAC Cosmetics-ийнхнаараа будуулаад тэгээд бэлдэж босож орж байгаа хувцас солиж гарах юм. Тэгээд тэрийг бол vlog хийн. За, тэгээд миний хувьд болохоор би ингээ хувцасгүй үлдчихэж байгаа шүү дээ. Гэхдээ хувцасгүй ч гэсэн миний ер нь хувцсны шүүгээ тэр чигээрээ тийм Halloween-лэг юм билээ. Нэг тийм энгийн биш хувцас ихтэй болохоор нөгөө event энэ тэрт их явдаг болохоор өөрийнхөө хувцсан дундаас Halloween-ийн look үүсгэх гэж байгаа. Тэгээд тэрийг бас гарахтаа өмсөж харуулъя за юу нүүр мүрээ будчаад. За, тэгээд жоохон байж байгаад гарч нүүрээ будууллаа. MAC Cosmetics-ийн доороо. За, би аксессуаргаа өөрөө хийх гэж байгаа байхгүй. Тэгээд энэ галууг энэ дээр тогтоох хэрэгтэй. Тэгээ энэ даавуу материалтай болохоор энэ ингээ наалдахгүй байгаа болохоор оёх гэж байна. За, тэгэхээр энийг толгоон дээр нааж чинь тэгэхээр юуны костюм бэ? Таагаарай. Ямар ч тач нэг ийм дүрд орж байна. Энэ хавьд нь тогтоолоо. Яана тогтоолоо. Галуугаа цооллоо. За, энэ бүр аймар нарийнхан зүү юм гэж боддоо. За, энэ гайгүй тогтоод байна хард ингэж байсан. Жил болгон л Халлоуиндаас аймар дараа жил бэлдэж орно гээл тэгтий. Тэгэл яг бас тэгж амжих. Түрүү жил бид тэр аягүй гоё дүр тойрч исэн. Аймар завтай. Энэ жил нөгөө 10 сарын 10 голныг хүртэл гадагшаа явж мавцсан болохоор нэг жоохон тоохгүй байж байсан чинь гэнэт за юм болдог ч юм билүү гэд нэг тийм яруу сандруу юм болчлоо. Гэтэ яг уу ямар ч тач дүрээ олсон. За, event эхлэхээс нэг 2 цагийн өмнө ирсэн байна. Set up нь та cool болсон байна. Murder on the dance floor гэд. За, энэ хэсгээр болохоор яг MAC Cosmetics-ийн хэсэг байна. Тэгээд хүмүүс ирсэн нүрээ будуулж авах шиг байна. Энэ ямар cool хана вэ? Энэ юу вэ? Oh my god, энэ бүр оёж хийсэн биш. <gasps> Вау, энэ бараг торго морго шиг байна. За, энийг хардаа энэ setup бүр айгуу гоё яригдаж чинь MAC-ийн ийм том уруулын будаг. Манай артистууд маань нүрээ будаж чинь Гэрлэн маань байна, Амур маань байна. Тэгээд жоохон байж байгаад бэбиг будууллаа. За, энд нэг муур байна. Сайн уу? За, энд будгаа будалтаа эхэлсэн явж байна. Оюунцтай гоё. Би нөгөө цагааныг хэрэглэдэг. Гялалзуулдаг. Одоо энэ тэр чи heat mat биш хэрнээ уулаар огцсон хэвээр гэсэн. Тэгээ энийг нөгөө гоё игэм мигэм дээр бас зүүчихдэг тий. Тэгээ нөгөө зөвхөн гоё харагдахаас гадна нөгөө чийгшүүлдэг гиалуроны хүчтэй болохоор бас кремээ айгүй гоё шилдэг болгоод. Сайн уу? Чи бараг ингээ өөр дүр, зохиомл дүр болчих юм шүү. Зохиомл дүр ээ. Гоё л шүү дээ. Одоо яг хувцас өмсчүүлээ амар болох. Чи бүр яг болсон жинүү. Уусаагаар ингэ хэлсэн шүү. Болцсон юм уу? Таксаа зүүж. Чамайг ийм күрт өмссөн чинь гэсэн юм шүү. За, гараад ирээрээ. Цараа. За, би надад энд хувцас байсан байхгүй юу? Тэгээд нэг гоё брэнд, Вьетнам брэндийг захиа авсан байсан. Тэгээ нэг гоё ивентэд өмснө гэж бодоод тэгээ халууны хувцсанд яг энэ бодогдоод би угаадаг луфа гэдэг ийм поролон байдаг шүү дээ. Тэгээ би угаадаг поролон болохоор шийдсэн. Тэгээ энэ чинээс сая нөгөө нугасаа хандцсан байгаа. Тэгээ энийг барьж үзвэл угаасаа яг би угаадаг поролон. Гоё юм наа. Яг хосолж чадаагүй, гэхдээ яг хуу бас энийг би гоё хувцас гэж бодож байна. За. За. Өөрийгөө танилцуулна уу? 안녕하세요. Saja Boy хамтлагийн Jino энэ жил нэлээд тренд болж байгаа костюм гэж бодож байна. Нөгөө Netflix дээр гарсан анимэйшн, тэгээд хүмүүс бас бүгдээр үзээгүй байж магадгүй байх тий. Үзээгүй бол үзээрэй. Үзээгүй бол үзээрэй, айгүй гоё болж байгаа. За, тэгээ хувцас өмссөн, жоохон байж байгаа ивент рүүгээ гарах гээд байж гин. За хай, Halloween event маань ерөнхийдөө айгүй гоё болсон. Тэгээд Halloween event маань Aegis Place үргэлжилж байгаа. Тэгээд би маргааш өглөө дасгалтай байхгүй пилатестэй. Тэгээд хагас өдөр манай пилатес бүр 8:30-аас биш 8-аас ордог. Тэгээд өглөө дасгалтай болохоор ороод ирсэн. Тэгээд MAC Cosmetics-ээс ийм гүрхэн Halloween-ийн бэлэг бэлэглэнтэй хамт залцгаая. Бүр foundation минь full size. Oh my God. Нэг хартаа. За, тэгээд Locked Kiss-ийн уруулын будаг. Энэ биш тийм gloss шиг хэрнээ түрхэнгүүт matte харагддаг заяа. А тэгсэн хэрнээ хуурайшдаггүй. Тэр Locket Kiss. My first ever eyeshadow байна. Гэхдээ энийг илүү гоё highlighter болгож ашиглаж болохоор харагдаж байна. Энэ хардаа энэ ямар гоё савлгаатай юм бэ? Oh my gosh, full size уруулын будаг шүү дээ. Sea sheer гэнэ. 520 өнгөтэй ийм natural өнгөтэй юм байна. За, энэ нь болохоор 806. Wow, perfect for fall. Энэ намрын аймар гоё өнгө нь хартаа. Ямар гоё юм бэ? Ийм их бэлэг өгсөн бэ. Баярлалаа. Ажил хөдлөө юм уу? Хөөцөө нэг утсан байна гэж.